гэрэлтийн гэрээ гэдэг ойлголт бол шин тутам ойлголт. Гэрлэгчид гэр бүлийн төсөв санхүүгээ хэрхэн яаж зохицуулах талаарх зүйлийг бол баримжуулж гэрээндээ тусгаж болж байгаа. Тэгтээ зэрэг гэрэлтийн гэрээ ямар тохиолдолд хүчин төгөлдөр болох вэ гэхдээ зэрэг гэрлэгчид гэрэлтийн гэрээг бичгээр байгуулж натратар гэрчлүүлсэн тохиолдолд гэрэлтийн гэрээ хүчин төгөлдөр болно. Гэрэлтийн гэрээг бол гэрэлтэд баталгаажуулахаас өмнө болон гэрэлтэд баталгаажуулсан дараач байгуулж болно. Гэрэлтэд баталгаажуулахаас өмнө байгуулсан тохиолдолд гэрлэгчид гэрэлтэд бүртгүүлснээр тухайн гэрэлтийн гэрээ бол хүчин төгөлдөр үйлчилж эхэлдэг байгаа. За гэрэлтийн гэрээгээр бол зөвхөн гэр бүлийн хөрөнгөний эрхтэй холбогдсон харилцааг зохицуулна. Өөр бусад байдлаар хэн нэгний эрх, хууль ёсны ашиг сонирхлыг дордуулсан зохицуултуудыг гэр бүлийн хөрөнгөний эрхтэй холбоогүй бол зохицуултуудыг оруулахыг хориглодог байж байгаа. Энийг бол иргэний хуульд бол тодорхой зохицуулсан зохицуулт байгаа юм аа.